сайн байцгааны хүмүүсийн өнөөдөр хийдүүлээ. Тэнгэр дээр бичлэг хийх болно. Тэгэхээр бид хоёр ингээд геймэрээ бичлээ, юмудаа бичсэн. Бас бид хоёрын сервер дээр асан байгаа. Энэ ягч хоёр хүн гэжтэй яд цаана нь болохоор нэг хүн байгаа. Энэ хүний энэ даяа гэсэн нь уцаараа энэ хэс пиас гэсэн нь компьютер юм уу юу мэдхгүй. За, юу хийх? За, тэгэхээр өнөө яг энэ удаагийн эпизодоо хийдүүлээ. Юуа танилцуулах байгаа. За, энэ өөрийнхөө танилцуул. Ингээд чеснүүдтэй ийм юм уустай. Ингээд армуустай. Тэгээд миний хоёр уустай шар өнгөтэй. Бас өнгөтэй, бамлууштай. Дискутегийн автор тийм юмнууд байдаг. За, тэгэхээр энэ хэрэг байна. Эх хөөс бай. Аа, хөөсчэн дээр байгаа хастаа юм байдаг. За, тэгэхээр гарвас болохоор юм юмнууд аа. Араа. Ингээс хийсэн гүүр. За, гадаа бол юу юм дүүх чинь. Аха. Юу ч хийж чадахгүй. Тэгээ. Ийм ч. Юу ч хийж чадахгүй. Тэгээ. Хаалаа л доош. Яа, тэгээд ингэн яа бас. Нууны юу хийх юм бэ? Ингээд бас ингээд тэгээ хагас. Я тапки дээр яг за манай их цаа. Тэгээд аруулсан мокими шатдаг юм ийши үсээд Пастиэсэн манай их спяс тая тая хоёр яг нэг юм гэж хэлсэн. За. Ёй. Паспидэнэ. Стаф болсон байгаа. Манай сервийн нэр бол YouTube сервер. Тэгээд MasterCraft-ийг татаад наттай хамт тоглохыг хүсвэл энэ сервер руу ороорой. Монгол хүмүүсийг би стат болгоно. Энэ нь юу гэсэн үг вэ? Үгүй ээ, наад чиг админ бол. Админ болч болно гэсэн үг. Яаж хийхтэй болох вэ? За, би юу хийхтэй болох вэ? Я сим инник супер плейл фестайл зага хэнэ юмти анэр юм тахгүй болохгүй те ёй басын гिच басын гिच ми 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 да юу гаш чичээ би аори хаанаса За. Замч цай. Үнтэй гэж бичээч. Энд. Унтхаа хэмээ. Юунт. Унт гэж бичсэн. Жохо байцаад унтхах чи яах вэ? Хэвчээ. Чи тэ. А, я, ти хийх.
Эсгүүдээ зүгхэхэд байгаа шүү. Хүчин ба. Хүчин гинэ. Хүчин. Аа. За одоо унтцгаая. Яа, хүчин. За гацгаа хэлцээс танилцуулъя. Яс өөрөө уцчих байх уу? Тэ гац уу? Гарын хэлцээ. За юу завчлаа? Стат. Бага яг завчлаа гэсэн юм шиг. Йоо, дуугийн тэмдэг байх болохоор. Баярстаа гэхдээ сонсоход хэцүү юм. Ээ! Яасан? Мунчсан. Тийм. Тэгэхдээ яг энэ шатанд дээр мунчсан. Аваа нь хартаа. Йоо, завчлаа ингэж. Аа. Би аюу старчууд ингэж шилжүүс. Мана. За яах вэ? Ингээ. Яа энэ дэс хоббоо гэж үслэ даах гэж байгаа юм шиг. Ээ! Йоо! Тан уу явчих юм байна. Унчихдаг байна шүү. Ой. Аман тухай юм та. Энтэн аанх уу гинэ. За тэгээ. Би гэрээ болгох штеп. Би гэрээ болгочихсон. Тэгэхээр аюулгүй. Гэрээ болгох байна. Яа та. Би өөрийнхөө харагдчихгүй гэрээ болгочихсон. А нэр нь мах шал гэхгүй би бараг үхэхний. Үгүй өсөж үхэхний. За манай ёо. Йоо яг үнэн шүү штеп. Мм яг их пяс хоёрын нэг хүн гэдэг мацаа хүмүүс ээ. За ямаад би сай. Энэ манаас явуулсан YouTube руу л багтаа. Тэгэхээр би одоо маш шавж идэнэ. Би зав зартай юм даа. Энэс измаав. Хүчээс измаав чи. Ой. За тэгээд би танаас энэ зүйл танилцуулсан. Одоо би ингэж маш шалж үтгэсэн. За энэ ингэж цухаар. Одоо ингэж хандаг хатчихна. Аа тийм. Махаа ингэж шалжин. Бискутээ чи хоцоч. За одоо ингэж харагдаж дуусан наваад Аа. Яаж тоос? Йоо. Яг уусахчлаа. Ее. Энэ удаа юм бичлэг энэ бүгэд өндөсөж байна. Уусаа барай. Уусаа. Би сая юнад ухцсан.